Ойлгоор асуулт байна. Нэгдүгээр асуулт нь Хөрлөөтөр сайд Өвөрөн аймагт хүүхэд залуучуудын усан спорт сургалтын төв энэ жил ашиглалтанд орсон. Өнгөрсөн жилийн 20 оны төсөв ярьж байхад ярьжгаад уг нь хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын багцад төсөв нь оруулах гэсэн. Тэгээд сангийн яам, боловсролын яам руу оруулах хэрэгтэй, аймаг руу, аймгийн төсөвт нь оруулах ёстой гэсээр ярьжгаад энэ байгууллага төсөвгөө үлдсэн. Одоо төсөв байдаггүй. Сая 6 сард барилга маань бүрэн ашиглалтанд ороод улсын гол хөлөөгд автсан. Аймаг удирдлагууд гишүүд нь оролцоод нээлт мэлтээ хийчихсэн. Тэгээ энэ усан спорт цогцлогийн барилга маань төсөвгүй яваад байгаа юм аа. Хөдөлмөрийн хамгааллын сайдын хүүхд хамгааллын зардлаас энэ жил нэг эхний хагас жилд нэг 3 сарынхан зардлыг хэдэнөө шийдэж гэсэн үйл ажиллагаа явж байна. Гэн ковид гээд явж чадахгүй байна уу. Тэгээ энэ байгууллагад сүүлийн нэг 3-4 сарын урсгал зардалтай холбоотой асуудлыг шийдэж өгмөр байна. Тэгээ одоо бүтэн жил одоо сая 6 сар ашиглалтанд орсон сүүлийн хагас жил энэ байгууллага үйл ажиллагаа явуулахгүй ингээд төсөв байхгүй зогсчихэд байгаа юм. Энийг таа нугасан анхаарад цаашдаа энэ төсвийн тодтоглолын хилцүүлгийг явуулаад шийдвэрлэх юм одоо боломж байна уу гэдэг нэг асуудал байна. Хоёр дахь асуудал боловсролын сайдаас нэг асуулт байна. Сонгуулийн өмнө өнгөрсөн газрын үед 2020 оны хичээлийн жилд ихтэй сургуулиудын оюутны сургалтын төлбөрийг нэмэхгүй байх. За төрийн мэдлэл төрийн одоо мэдлийн ихтэй сургуулиуд сургалтын төлбөрөө үе шаттайгаар үлэрл хагас жилээр нь одоо авах ийм одоо нөхцөл боломжийн гин одоо бүрдүүлчих нь сургалтын төлбөрийг төлөх боломжийг нэцгэх эхчүүд оюун хатан болгоно гэдэг бид нэлээд ярьжсэн. Тэр үйл ажиллагаа хэрэгжиж гэнэ үгүй юу? Одоо хичээл хичээлийн жил эхлэж байгаа толгойтой гишүүдийн сонгогчд маш их зүйл ярих юм аа. Сургалтын төлбөр нэмэгдэж, Нангайх их сургуулийн сургалтын төлбөр 1-р курсийнх нь тэр дээд цаг 87 байсан одоо 100 мянгалаа нэмэгдчихлээ. 1-р курсад Ангайхын сургуульд орж байгаа хүүхдийн сургалтын төлбөр 4 сая төгрөг болчихлоо. Бид нар энэ ковид мэдгээд орлого байдаггүй, хүүхдийн сургалтын төлбөрийг төлж чадахгүй нэг бүх хараа асуудлаа. Тэгэхээр энд дээр танаа боловсролын яамнаас баримтлж байгаа бодлого юу вэ? Ихтэй сургуулиудын сургалтын төлбөр нэмэгдэхгүй байх тийм боломж байна уугүй юу? Одоо тэгээ эсэлт авахлаар ялангуяа 1-р курсын хүүхдүүдийг бүр төлөхдөө сургалтын төлбөр нь 100% төлж ийж сургуульд ороо гэсэн юм шаардлага тавиад байгаа юм байна. Тэгвэл 4 сая төгрөгийн чинь одоо бид нар өнөөр нь одоо төлөө хүүхдтийн хувьд авсан ч гэсэн сургуульд нь оруулах чадахгүй нэ гэдэг асуудал эсгэж маш их ярьж байна. Энэтэй холбоотойгоор ихтэй сургуулиудыг төрийн ялангуяа төрийн мэдлэг ихтэй сургуулиудын оюутны сургалтын төлбөр нэмэгдэхгүй байх. Хоёр дахь асуудал нь 1-р курст орж байгаа хүүхдүүд ч гэсэн сургалтын төлбөрөө заавал 100% төлөхгүйгээр оюун хатан нөхцөл боломжийг нь бий болгоод улирлаар хагас бүтэн жилээр төлдөг байх. Энэ нөхцөл боломжийг нь энэ ковидын онцгой нөхцөлд эцэгчүүд олгож өгмөр байх. Энэ талаар одоо боловсролын яам ямар бодлого баримтлаж ямар одоо чиглэлтэй байгаа вэ гэдгийг. Гурав дахь асуудал нь ариун зая сайдаас нэг зүйл тодруулахад улсын хурлаас малчид болоод хувь хөдлөлт хэрэгчдийн нийгмийн даатгалыг хэмтгэл нөхөн төлөх хууль батлсан. Энэ хуулийг 2020 онд хэрэгжин гээд хугацаагийн хэрэгж хугацаагийн 1 жилээ тогтооцсон. За миний тоо баримжаагаар 80 орчим мянган хуваарийн хөдөлмөр эрхчлэл малчид энэ хуулийн дагуу нийгмийн даатгалын хэмтгэл нөхөн төлнө гэсэн тооцоотой 2020 оны төсөв батлагдсан. Гэтэл одоо ингээд нөхцөл байдлыг аваад үзэхлээр ковидоос салтгаалаад хувийн ижил малчид ч орлогогүй болчиход нийгмийн даатгалын хэмтгэл нөхөн төлж чадахгүй энэ хуулийн хэрэгжил маш хангалтгүй байна. Миний авсан мэдээлэл 5,000 хүн энэ хуулийн дагуу нийгмийн даатгалын хэмтгэл нөхөн төлсөн байна. Энэ хуулийг хэрэгж хугацааг нь сунгаж 2 чин зөргсөд нэг гүшүүнд 1 минут. Тэгэхээр энэ малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчдийн нийгмийн даатгалын хэмтгэл нөхөн төлүүлэх энэ хуулийн хэрэгжих хугацааг 1 жилийн сунгах заашгүй шаардлагатай байна. 2020 оны төсөв батлагдсан 80 орчим мянган малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчдэд энэ хуулийн дагуу нийгмийн даатгалын хэмтгэл нөхөн төлж гэсэн тооцоо хийсэн боловч одоогийн байдлаар 5,000 хүн л хамрагдсан байна. Энэ бол энэ ковидын нөхцөл байдлын холбоотойгоор орлого байхгүй улмаас хэмтгэл нөхөн төлж чадахгүй. Тэгэхээр 2020 оны улсын төсөв боловсруулж орж ирэхдээ энэ хуулийн үйлчлэх хугацааг нь 2021 он болгож 1 жилээр одоо сунгаж одоо оруулж ирэх юм одоо болцоо байна. Ингийн бол малчид хуурай хөдөлмөр хийж өргөдөө нийгмийн даатгалын хэмтгэлийн нөхөн төлөөд нийгмийн хамгааллын бодлого нийгмийн хамгааллын бодлогын гадна биш нийгмийн хамгааллынхаа бодлогонд одоо ороод
нийгмийн даатгалын сангаасаа төвтөр төвтэй жоох хэрхэн одоо үс юм боломжийг өгдөл талаар бас нэг анхаарч ажиллах тийм боломж байна гэсэн гурван асуулт. За төлөвсрүү сайд, боловсруулын сайд. За хөрөл отор сайд, дараа нь боловсруулын сайд, дараа нь ариун зөө сайд нэг байгуулалт. За хөрөл отор сайд. За чин зэрэг гişний асуултанд хариулъя. Өрхангай аймагт баригдсан усан байсаны орон тоог улсын төсөв дээрээс тавьж санхүүжүүлж өгөөч гэдэг юм хүсэлт байгаа. Ер нь усан байсаныг анх төсөв дээр хөрөнгө оруулалтаар тавихдаа нэг л зарчмыг бол анханасаа бол хатуу ярьж ойлголцсон байна. Энэ юу гэхээр усан байсанд бол өөрийнхөө орлогоороо санхүүжүүлнэ. Нэг. Хоёрдугаарт нь хэрэв өөрийнхөө орлогоос одоо санхүүжүүлж чадахгүй бол орон нутаг тэр зөрүүгийн хариуцаж санхүүжүүлнэ гэдэг ийм л хоёр зарчим баримтлах. А тэгэхгүй бол одоо улс орон дээр аймагуд мэдээж усан байсанууд дээр нь хөдөлгөөхөө ирэхээр усан байсанууд баригдаж таарна. Тэр нь улсын төсөв дээрээ бол одоо нэлээд их их хэмжээний хүндрэл учруулна гэдэг ийм л зарчим байна. Энэ зарчим бол хэвээр байгаа. Тийм учраас төсвийн тодтол дээр орон тоог бол нэмэгдүүлэх тухай асуудал бол авч үзээгүй. За ариун зөө сайд. Чин зэрэг гişний асуултанд хариулъя. За малчин хуваарай хөдөлмөр эрхлэгчдийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хууль 2020 онд 88,000 орчим одоо иргэн хамрагдана гэсэн тооцоолттой байсан үнэн. За ковидын улмаас 2020 оны эхний 5 сарын байдлаар 2911 малчин тал одоо энэ нөхөн төлөвлөлтөд хамрагдсан байгаамаа. Ингэснээр 4.6 тэрбум төгрөг л одоо төлсөн байгаа нь хүлээгдэж байсан гүйцэтгэлээс 42.2 тэрбум төгрөг сан төвлөрнө гэсэн 10.9 тэрбум төгрөгөөр буурах одоо ийм тооцоололтой байна. Тэгээ таны хэлсэнчлэн 21 оны төсвийг төсвийн тухай хуулийг оруулж ирэхдээ энэ хуулийн үйлчлэх хугацааг нэг жилээр сунгах нь бол ер нь бол зүйтэй гэж үзэж байна. Таны саналыг дэмжиж байна. Ор дөрөв дэх асуулт чинь боловсруулын сайд. За зөвлөсөн сайд 2 дугаар микрофон. За чиндэрэг гişний асуултанд хариулъя. 2020-21 оны хичээлийн жилийн байдлаар ихтэй сургуулиудын сургалтын төлбөрийг бол нэмэхгүй байх чиглэл өгсөн. Гэхдээ 2-4 курсын оюутнууд дээр сургалтын төлбөр авах нэмэгдээгүй. 1-р курс дээр болохоор онцлог зарим одоо нэн хэрэгцээтэй мэрэгжлүүд дээр зөвхөн хөтөлбөрийн кредит нь баг хэмжээгээр нэмэгдсэн байгаа. За сургалтын төлбөрийг авахтаа бол яамнаас бүх ихтэй сургуулиуд албан ёсоор чиглэл өгөөд уян хатан зохицуулалтаагаар бол төлбөрийг ав. А нэг удаагийн арга хэмжээ болго 100% өсөлт 50% хүүхдүүдээс одоо төлбөр авахыг бол хоригдсан ингээд явж байгаа. Дээрээс нь энэ боловсролын зээлийн сангаас малчин болон нэг ядуу үлхийн за 3 суралцагч нэг дор ингээд суралцж байгаа ийм тохиолдолд бол тэтгэлэг олгодог. Тэгэхээр энэ тэтгэлэг маань бол төсвийн тодорхойлолтын дараа боловсролын зээлийн сангаас тодорхой хуваарь бас олгогдоод явна. За одоо цэрэн бэлийн даваа сөрөн гүш асуусан. За